Өнгөрөх жанд Монголын бурхан шашинтны төв гандан тэгшлэн хийддэг Даш Чампил татсанд гонгор болон намсран бомны их тахлаг болж байсан. Бомны их тахлаг нь жил бүрийн намрын ихэнх сард гонгор намсраа дарихийн замбалын түнчлэн лусын тэргүүтэн бомбуудыг уламжлал болгон тахиж ирсэн түүхтэй. Тэгвэл энэ жилийн тухайд 8-р сарын 19-20 гэсэн 2 өдөр үргэлжлэхээр болж байна. Бурханы шашны энэ одоо номын сахиуснууд ядан бурхтын бясалгал бүтээлийг үйлдэх хийх ийм одоо түүхэн уламжлалууд бол байсан байна. Ингээд одоо үүний нэгэн одоо жишээ бол зангуулын шинж чанартай ялангуяа энэ одоо номын сахиусны үүднээс одоо ялангуяа онцлох юм бол гонгор намсраа бурхан тэргүүтээ бурхтын одоо тэр сан хөмөргийн бомбыг залж бүтээж түүгээр одоо энэ хишээ бүнийг дууддаг мөн одоо тэр байгуулга айл өрх нутаг хошуунд үлзий хотгийг оршоо тэр бомбыг тахиж үгээрл хоосрлын завлангаас гитлнэ хэмээн гэж ихтгэл өрмөчлөгүүднээ сүсгэлдэг юм сайхан явс уламжил байсан. Үүний нэг бол одоо энэ бомбны тахлаг юм аа. Тэгээд одоо намрын одоо энэ дэлгэр цагт бомбыг тахиж байгаа нь бол одоо цаашаа дэлгэрэх дэвжих ялангуяа эдээ унда эд таваар уртнаас эрдэн боловсрал тэргүүтнээ одоо дэвжүүлэх тийм одоо зоригтой энэ дэлгэр цаг үед бомбны тахлагыг үлддэг байсан байна. Тэгээд тэр бол уламжлалын дараа гандан тагчлын хэд дээр өнөө жилийн бомбны тахлаг бол 2017 оны 8 сарын 19-20 өдрүүдэд болно. Нийс үсгтэн олон бол одоо хуучин уламжлалаараа хөрөлцөн ирж хуралдаан хурж тухайн өдрийн одоо өглөө 8 цагаас гандан тагчлын хэд дээр бомбны их тахлагны хурал эхэлнэ. Тэгээд энэ гандан тагчлын хэдийн мэндэгтэн тушаалтан ном хуургууд дээр нь одоо хурлын голч уншаашлал номнор бичлэгчэд одоо ингэж хурж энэ бомбны тахлаганд оролцдог. Энэ сарын 19-нд эхлэх бомбны тахлаг өглөө 8 цагаас эхлэх юм байна. Мөн 24-гэлжлэх уг тахлаганд сүсгтэн олон ирж оролцохдоо 10 цагаас цуглаж өөрсдийн гэрэн эд баялагийг хураалan цуглуулагч даллагны уутыг авчирч даллаг аван эд баялагийг дуудаж хиймэрл ундаага сэргэх боломжтой болж байгааг хэлж байна. Дашрамд дуулахад гонгор намсраа тэргүтэн нь ертөнцийн тэнгэр хүмүүний хүслийг хангах эд баялагийг арвдах үгээгүй ядуугийн завлангыг итэлгэх тангарахтай ачаа. Тиймээс эдгэр бурхны бомбыг ном ёсоор нь бүтээж шид оруулан хайрлах дээдэлж тахих үчиртэй юм байна.